Мэдээллийн дэлгэрэнгүйг одоо хүргэе. Эхний мэдээ. Улсын хурлын хүний эрхийн дэд хорог хуралдуулж иргэний үзэл бодлоо илэрхийлэх эрхэнд хаалтсан талаарх гомдлуудыг нээлттэй сонсгор боллоо. Хүний эрхийн үндэсний комисс өнгөрсөн 2 жилийн хугацаанд үг хэлэх, хэвлэн нийлэх, жагсаал цуглаан хийх эрхийн зөрчилтөд холбогдуулан ял шийтгэл сонссон хэрэгүүдийг нэгбүрчлэн судалж ажилласан талаар энэ өдөр мэдээлэл өгч байна. Улсын хурлын дараах зандан шатар хүний эрхийн зөрчилтөд холбоотой асуудлыг судалж шийдвэрлэх, эрхэн зөрчигдсэн иргэдийн талд холбогдох арга хэмжээг авч ажиллах хугацаатай өргөгсөн. Үүний дагуу өнөөдөр хүний эрхийн үндэсний комиссийн удирдлага болон гомдол гаргасан иргэдийн төлөөлөгчийг улсын хурлын дэд дарга одон туяа хүлээн авч уулзлаа. Дөрөв сард энэ хүний эрхийн дэд хорог хуралдуулах ийм шаардлага хүргүүлсэн. За хүний эрхийн дэд хорог хуралдуулахтай бас л яг энэ одоо сүүлийн үед онцгой нийгмийн анхаарал татаад байгаа хүний эрхийн зөрчлийн асуудлаар хуралдуулыг санал хүсэе. За энэ хорооны хурал дээр хилцсэн асуудлаараа бид нар улсын их хурлын одоо холбогд хороод юм уу эсвэл засгийн газар чиглэл өгөх ийм эрхтэй байгаа. За мэдээж олон зүйлийг бид нар дэд хорон дээр ярьчихдаг учраас яг одоо энэ үг хэлж үзэл бодлоо илэрхийлсний төлөө бас энэ нийгэмд гадуурхагдчих байгаа ял сонсож байгаа энэ хүмүүсийг одоо асуудлыг ярилцсан. Хүний эрхийн байнгын хороо гэдэг бол төр үр. А энийгээрээ тэгээд ямар ямар хуулинд юу юу дутагдаад байгаа, юу юу өөрчлөх хэрэгтэй. Заримдаа хуулинд байгаа практик хэрэгжихгүй байгаа. Тэр практикийг яаж засах юм? А бүр ноцтой хууль ингээд заачаад байхад зөрчсөн төрийн албаа агчд хин хин байна. Хин тийм том толгой гаргаж хүнийг хорих эсгүй байхад хориод байгаа юм. Тэр нэрсийг гаргаж ирээд тгээ хариуцлага тооцох хэрэгтэй. Хүний эрхийн үндэсний комиссаас өнгөрсөн 2 жилийн хугацаанд үг хэлэх, хэвлэн нийтлэх, жагсаал цуглаан хийх эрхийн зөрчилтөд холбогдуулан ял шийтгэл оноосон хэрэгүүдийг нэгбүрчлэн судалж ажилласан. Хүний эрх эрх чөлөөний байдлын талаар 22 дахь илтгэлдээ тэр дээрх асуудлыг хөндсөн. Энэ жил улсын хурлаар илтгэлийг хилэлцэн тогтоол баталсан сайн жишээ болт шатсныг хүний эрхийн үндэсний комиссийн дарга онцоллоо. Мөн баримтлагатай холбоотой зөрчлүүдийн талаар мэдээлэл өгсөн юм. Түүхийн зөвшөөрлийг авдгүй тохиолдол байна. Тэгэхээр үндсэндээ нийт одоо баримтлах ажиллагааны 98-99% нь бол шүүхийн зөвшөөрлөгөө хийгдэж байна. Шүүхийн зөвшөөрлөгөө гэдэг нь бол одоо хууль бус гэсэн үг бол биш. Хууль ёсны дагуу хийгдэж байгаа боловч эдгээрээс одоо судалгаа хийж үзэхэд манай хамгийн их үндсэн комиссаас 461 дээр ажиллах 102 тохиолдол бол жишээлбэл 20 ангийн дарганы одоо шийдвэр сулгагдсан байна. Тэгэхээр энэ нь бол яаж ийм нөхөлд бид нар ямар төр зургийг үзүүлж байгаа дур зургийн асуудал байгаа юм биш үстэй гэдэг асуудал байна. Жагсаал цуглаан хийх мэдээллийг ирэх бүхий этгээд хянаж төтгөлзөөж байгаа нь хүний заягдмал эрхэнд халдсан үлд гэж тэрээр онцоллоо. Скотланд дүүргийн эрүүгийн эрүүгийн анхны шатны шүүхийн 4 сарын 19-нд одоо энэ цацралт нуугаар гэдэг цацрал оногдуулсан шүүхийн шийдвэр байнгтай шийдвэрийн хуудсыг бол хүчингүй болгосон. Тэгвэл прокурор шүүхтэр юу гэж хэлж байгаа гэдэг үү? Инээдэнтэй бүр ойгтмаар. Ингэж байгаа хөө. Бүртгэлгүй жагсаал цуглаан гэдэг нь нотлогдсон. Жагсаал цуглаан хийх журмын тухай хуулаар дайны шалтгаан нөхцөлийн талаар суртчилсан бусад байдлаар агуулга бүхий жагсаал цуглаан хийхийг хориглосон. Энэ үндсэл агуулга бүхий үйлдэл гаргасан учраас гэж байгаа. Тэгэхээр нөгөө үн чинь болохоор дайн нэг тайвны дэмжиж जैन дай хийх нь бол буруу үгээд ахаар дайны агуулгатай жагсаал хийсэн. Энэ ингээ дайны сэргүүцсэн гэдэг нь дайн гэдэг үг орсон бол гэв үл амар мугууд юм хийж байгаа. Улсын хурлын хүний эрхийн дэд хорооны хуралдаанаар дээрх асуудлаар иргэдийн гомдлыг нээлттэй сонсож хилэлцэх юм. Хуралдааны төвийг ирэх 7 хоногт тогтоож үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг хилэлцэд дуусны дараа холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулахар төлөвлөжээ.